Сайн уу? Сонин юм байсан шүү дээ. Тэр нь надад их таалагдсан. Бид гурав ингээд хоол идчихэд буцаад гараад явж байна. Одоо ээжийн ажлаас юм аваад тэгээд буцаад гэр лүү гарна. Одоо аймар шөнө болж байна. Уг нь 7 болж байхад энэ шөнө болж байгаа. Йоо. Манай Төв аймагт одоо гоё шөнө болж байгаа. Одоо бид нар ингээд явж байна. Юу гэх юм мэдэхгүй. Ямар ч ээжийн ажил явна. Гадаа аймар хүйтэн байгаа болохоор хэцүү. Тэгээ маргааш амарчаад шууд нэгдэх өдөр гээд юм влог хийж чадахгүй. Хичээлээ хийнэ. Ээждээ туслана гэж их зүйлээ юм гарна. Тэгэхээр би болино. Бараг энэ ээждээ хичээлээ хийж байхдаа л тийм дуусчаад ээж буцаад тоглоно. Тэгтээ инээ гэж. Камераа эргүүлж харуулаад энэ ойлгоод. За, ийм газраар явж. Би аймар алхаж байгаа болохоор гарч хичрээд байна. Уучлаарай. Гарч хичрээд байгаа болохоор зүгээр л ингээл харуул явч. Дэлгүүрийг Харагдчих. Ингээд дээшээ. Ээж өөр алаа хийж байгаа юм аргаар. Машин тэгэл сигналдаа дуунана. Усан За за. Одоо ингээл бид нар ингээл юу гэх юм мэдэхгүй. Алаа л миний хөл хажуугаар ингээл явж. Тэгэхээр миний гар аймар хөдлөөд байна. Дөнгөж хоол идсэн чинь аймар гоё цадгалан ичлээ. Одоо яг гадаа ээж ажлаа явчаад буцаад гэртээ ирнэ. Тэгээд очиод унтаад өглөө босоод агаа ирнэ. Бид гурав л өнөөдөр байгаа. Агаа нөгөө өөр тийш явцаа. Баггүй, тэгээд маргааш ирнэ. Тэгээд бид нар ингээ ээжийн ажил явлаа. Баяртай. Өглөө уулзъя.